Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 8-р сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн мэрэгжлийн болон техникийн боловсрол сургалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг улсын хурл 2023 оны 6-р сарын 30-ны өдрийн хурлдаанаараа хэлцэж эцсийн хэлцүүлэгт бэлдүүлэхээр боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын ороон шилжүүлсэн билээ. Боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын ороо 2023 оны 7-р сарын 4-ний өдрийн хурлдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хурлдааны 9-р тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийлээ. Улсын хурлын 2023 оны 6-р сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед хурлдаан даргалагчаас өгсөн гүйцээ боловсруулах чиглэлийн дагуу байнгын хороо 9 зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулахад 8 санал дэмжигдэж 1 санал дэмжигдээгүй болно. Нэгдсэн хурлдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөл тусган эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналыг олонхын дэмжлэг авсан аваагүйгээр нь томьёолон та бүхэнд тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ мэрэгжлийн болон техникийн боловсрол сургалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийсэн талаарх боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.